Semen otun tuyatere. Ben. Semen otun tuyatere mi indik rüge? Hemen ota. Zatkır, bir ego da tente FM radyo dilgona solbogdaj baina. Da. Radyo dilgonaar damjuulaad en цаг мөчид танд хаягдж илгээсэн утастай айдууны мэдчилгээ ирсэн байгаа. Тэгэхээр та утсаа барьж байгаа энэ хүмүүс мэдчилгээг дуустал нь хүлээвэн сонсороо баярлаа. Да, баярлаа. Хамгийн сайртай хань утган туяада энэ өдрийн мэндийг хүргье. Чамаага уурлуулж гомдоосондоо чин сэтгэлээсээ уучлахгүй байна. Бүх зүйл дээр миний буруу байсан. Би их олон зүйлийг бодож ухаарлаа. Өнгөлөг орчлон дөвсний төрүүч шаргалдах юм аа. Өөрөөч мэдлгүй чамаага гомдоож өвчин дотор минь үргэлж хөндөр өргөж ах юм. Намаг уучлаарай, надад нэг удаа боломж олгоорой гэз. Энэхүү мэдчилгээг ган зоргийн зүгээс танд зориулж өргөж байна. За. Зүрх сэтгэлийн минь нар намайг нэг удаа уучлаач. Зүгээр л чамтайгаа хамтдаа байхыг хүсэж байна. Надтай ирсэн миний шүтээ насан үрдийн наз жаргал чим юм шүү те. Бодлоггүй хинэггүйгээр чамаага гомдоож болох болохгүйгээр хэлсэн бол намайг уучлаарай. Бүх зүйл миний алдаа байсан, миний буруу байсан гэд танд зориулаад Ока нинэ нарын хамтын уран бүтээл үсээ цайд хамт байж хамтдаа цаашдаа жаргалтай байх болноо. Би хичээх болноо. Маш олон зүйлийг ухаарлаа. Хайртай үрцээ бодоод надад нэг удаа боломж олгоорой гэж мэдчилгээ төвшүүлж байна. Тэгэхээр утган туяа маань утсаа барьж байгаа энэхүү дууг дуустал нь хүлээвэн сонсороо. Хоёлаа нэг дуу сонсоод эргээд уулзъя. За. Маш их баярлалаа танд. Баярлалаа. Чи болон бодох чам болон дотор чи байхад өнгөртөв гинэгэд өнгөртөв гарах чи нөтлөгтөө билан дөтлөгтөө ирээдүд дөтлөгтөө жамаг л хөтлөндөө өөр цагт биш үс цагланд байна уснес мөнгө нүрсэл чиний талбай өнөө зүг өчгдөр болтолтой хамт бай үлмиг өргсөн жүсэл бол байна ирээдүх гэрэлнүүдээ бас хасан маргааш нь бүхэн тулд өнөөдөр дуусан магадгүй оно жоосон сүхөрчүүлэн хүсгээ болон өөрийг насад мөрөдлийн минь талан билээ чантэрийг бодохгүйгээр сонсож олон олдохгүйгээр хартай чинтэй олмохгүйгээр хартай ч олон олохгүйгээр чантэрийг бодохгүйгээр сонсож олон олдохгүйгээр хартай чинтэй олмохгүйгээр мосан байж зовоод зүүн төртөл чамаг дуурсан хамт байхад зүнийхээ зор ичээдгүй хэл хүүгээ бодохгүй би ичээдгүй хэч бас нь чамтай ичээдгүй болохоор сонсон байна сажээдгүй чиний хазар ингэр дээр би яг л тэнгэр дээр байгаа юм шиг ингэлээ үнэ байгаад ирхэлнэ тэнгэр намай нэргэлнэ диваж нь руу иргэхнэ диван дээрээ сэргэлнэ дотор хүнэ айлхнэ Хувьсан өөрчлөгдөх байгалийг дагах хуурамч сэтгэл надад байхгүй. Кинэггүйгээр чамаага гомдоочхож хэлсэн бүхнээ буцаая. Хайртай намайг уучлаарай гэж энхүү мэдчилгээг отхон туяада зориулаад хариг уурлуулж гомдоосондоо чин сэтгэлээсээ уучлалгуулж байна гэж ган зоргийн зүгээс хэлгээж байна. Чамд би буруутайгаа яаж гэмшгээч мэдэхгүй байна. Чан хөөдөөс чинь хар зогсоо загламудламар санагдах юм. Чамаас өөр хэнийг ч хайрлахыг үл хөснээ. Дотор чинь би ороод чамайг нэг мэдрэхийг хүсэж байна. Дотогшоо залгсан гунгийг чинь ухаарч хуваалцахыг хүснэ. Гимшин гимшин чамаасаа уучлалгуулж байна. Баярлалаа бүх хамтдаа энэ цаг мөчид утастай айдоны мэдчилгээг дамжуулан хүргэж байна. Тэр дундаа бас
нэг нэгэ ондоосон, хайртайгаа ондоосон, гимшээд бас уучлагч байгаа, буруугаа хүлээж байгаа мэдчилгээг хамтдаа хүрлээ ан сонссон бол эргээд бас утган туяатайгаа холбогдсон байна байна уу? Байна. За тэгэхээр эрчүүд бид нар ч бас заримдаа бодлогогүй зүйлхийн хар мунхаг уураар ч юм уу те буруу зүйл хэлдэг. Тэгээ тэр болгоныг нь бас эмэгтэйчүүд маань ууж сэтгэл гаргаж хатан ухаан гаргаж бас өршөөж уучилдаг. Гэхдээ ер нь ган зөрөгт бас хандаж хэлэхэд уучлагаас уурлуулхаас өмнө уучлуулах зүс зай үлдээж агараа. Ер нь би бинийг бас уучлна, би биндээ итгэн хүндэлж амьдрна гэдэг бол хамгийн том сайхан хүндэл байдаг. Тийм болохоор танай гэр бүлд сайн сайхныг хүсье. Нэг ч гэсэн айл элэг бүтэн үр хөөхтүүд нь аз жаргалтай байвал хичнээн сайхан тийм ээ. Тэгээд утган туяа манаас ганц зургийгоо энэ удаад бас боломж олгоод уучлах байхаа гэж итгэж байна. Ямар ч гэсэн өөртөө ярилцах байх тийм үү? За тэгээ. За гэр бүлд нь сайн сайхныг хүсье. За баярлалаа. Таны хамт олон ажлын үйл явдал. Маш баярлалаа танд. Өдрийг сайхан өнгөрүүлээ. За баярлалаа.